Мецо Петруска. Чудо не нерымчит усырым учимштин сурулгар улыстаны порткоруэ. Толкор улыстаны порткоруэ нчагнышт. Кэсэн нерымчит олонсын усырым учимштин гэчинэмдо улыстаны тусха бэр. Тэвдгар улыстаны хоэрткору бэр улын шэлтэг тугылгч ор шарварсан. Наймдор энгийн сурулгч билгүн. Мэрэгчлийн багш чарвал концертмейстер багш отхумсцэг. Өндөрлөж байна. Үндэрлөж байна. Өндөрлөж байна.
주인님이 서로씨를 마치네 이거 호랑이 나오는 것 같고 언제든 좋아요 늦은 노족시대니 미국의 종목을 얼굴이 맞도록 시각도가 빨리 따라오는데